байцгаая. Үндэсний уг 3 уралдаанд оролцогч 5 дугаар сургуулийн хэлний чимэг баг байна. А ингээд 5 дугаар сургуулийн Монгол хэл бичиг уран зохиолын багш Нандин Цэцэг байна. За манай баг бүрэлдэхүүнд 9-ийн байнгын сурагч Анонго, 9-ийн Г-ийн ангийн сурагч Итгэл, 9-ийн Д-ийн ангийн сурагч Хонгор Заяа, 8-ийн Г-ийн ангийн сурагч Бүжин, 8-ийн Б-ийн ангийн сурагч Ариун Жаргал гэсэн хүүхдүүдийн бүрэлдэхүүнтэй үндэсний уг 3 уралдаанд оролцож байна. Ингээд үйл ажиллагааныхаа 1-р үйл ажиллагаа болох хоцрогдол арилгах гэдэг энэ хөтөлбөрөөр манай баг яг энэ 9 сард бол 9-р ангийн 2-ийн Б-г гэсэн 2 бүлэг дээр яг хоцрогдлын анх оншлох үнэлгээгээ аваад ингээд 8-р ангийн төвшин ямар байна гэдгийг оншилж үтсэн. Яг энэ оншлогооны мөрөөр бол нийтдээ нэг 80 хүүхдээс оншлого авсан байгаа. Ингээд үзэхэд бол яг нодны жилийн агуулга буюу холбох их шигийн дүрэм гэдэг энэ маш чухал агуулга байдаг. Энэ агуулга бас хоцрогдолтой байна гэж үзсэн. А тэгээд ерөнхийдөө бол яг энэ хичээлээр давтан дахиад 9 сард 9-ийн Б, 9-ийн Г гэдэг ангитай хүүхдүүдтэйгээ хамтраад хичээлээ зохион байгуулсан. За яг хичээлээ зохион байгуулсныхаа хүүхдүүд маань өөрсдөө заагаад би бас хажуунаас нь зөвлөж ингэж зааж өгөөд ингээд эргээд хичээлийнхаа төгсгөлд дүгнэлт анализ хийгээд ярилцаа сонход бол багшаа ер нь багш өөрөө ингээд самрын өмнө заагаад л байдаг, заагаад л байдаг. Гэтэл хүүхдүүд бие биедээ заагаад, хүүхдүүд ингээд бие биедээ заахаасаа суралцах юм байна. Би өөрөө бас илүү их юм мэдэж авах юм байна. Үе тэнгийнхэндээ заахад бас илүү сонирхолтой юм байна гэдэг ийм хөөрхөн санааг бас төвшүүлж гаргаж ирж байсан. Тэгээ ер нь бол цаашдаа миний хувьд ч гэсэндээ залуу багш учраас яг энэ талыг бариад шав төвдөө одоо бол сурч төвдөө сургалт гэж явж байгаа. Тэгэхээр хүүхдүүдээр би бас хичээлээ заалгаад цугтаа ингээм хамтарч зохион байгуулал бас үе тэнгийнхэн бие биедээ илүү нөлөөлөх юм байна гэдэг зүйлийг бас олж харсан байгаа. Хэлний чимэг баг Монгол бичгийн хичээлээр хоцрогдлоо 9-р ангийн сурагчдад гарааны үнэлгээ хийж, түүний мөрөөр үеийн нөхцлүүдийг нүдлэн тогтоохох, холбох их шигийн дүрмээр зөв холбод сурах, үйл үгийн язгуур үндсийг зөв бичгэд анхааран ажиллаа. Тэгэл бол бас шууд арилгахгүй яг шууд ингээл шалгалт аваад арилждаг зүйл бол биш. Бид нар үйл ажиллагаа ингээд цаашдаа төлөвлөжөөд явж байгаа. Тэгээ бидний эхний үйл ажиллагаа бол холбох их шигийн дүрмийн хамгийн чухал зүйл нь үйл үгийн язгуур байдаг. Тэр үйл үгийнхаа язгуурыг мэдгүй байгаа учраас хүүхдүүд их алдчихж байгаа юм байна гэж үзээд галиглан цээжлэх арга гэдгийг гаргаж ирсэн байгаа. Энэ нь яг юу вэ гэхээр миний аяг 10 жил дахад манай багш энэ аргыг цээжилж надад үх цээжлүүлдэг байсан. Тэгээд энэ нь болохоор өөртөө ингэж жижигэн цаасан дээр стикер ч юм уу те иймэрхүү цаасан дээр Монгол бичгээр хажууд нь галгаараа үгээ бичээд аргашаа эргүүлээд кириллэр өччихнэ. За тэгээ энэ үгээ өөртөө эвдээхэн байнга хэрэглэж авч явах болох газар ингээд аваад яваад байна. За одоо энд харуулъя. Жишээлх юм бол за энэ туул гэдэг үг байна. За туу гуул гэж байгаа. Энд дээр ингээд галгаар өчсөн аргашаа эргүүлээд харахаар туул гэдэг үг гэж байгаа байхгүй. Тэгэхээр би туул гэдэг үгээ найзаараа хэлүүлээд өөрөө галгаараа туул гэд хэлэх бас боломжтой. Ингээд цээжлээд явъя гэд яг энэ аргаа бол 9-р ангийнхандаа хэрэгжилж байгаа, 8-р ангийнхандаа ч гэсэн бас давхар ингэж хэрэглээд явж байгаа. Тэгээд энэний маань үр дүн ерөнхийдөө бол шинэ үгийн сан нэмэгдэж, хүүхдүүд үйл үгээ зөөжилж, тэгээд бид нар ч гэсэн багаараа хамтарч ажиллаж байгаа. Яг ингээд өөртөө хүн өөртөө бүтээл хийнэ гэдэг бол бас хамгийн чухал хэрэгцээтэй зүйл гэж бас миний хувьд боддог. Тэр энэ маань эргээд адад өөрт маань бүтээл олж үлдэж байна. Энд 30 үг байлаа гэхэд би 30 үгний ард гарсан байх шүү гэдэг бас нэг тийм урам зоригтой болж үлдэж байгаа юм болоо гэж бид бүхний хувьд бас дүгнэж байгаа. Хэлний чимэг баг Монгол бичгийн хичээлийн хоцрогдлыг арилгах ажлыг тань мэдхүйн арга ашиглан зохион байгуулжээ. Үгийн язгуур үндсийг нүдлэн тогтоохдоо галигдан цээжлэх аргыг ашиглаж төрссөн байна. Өргөн хэрэглээний үйл язгуур үндсийг түүж, жижиг цаасан дээр нүүрэнд нь монгол бичгээр, ард талд нь галиг болон кириллээр бичжээ. Үүнийг хаанч авсан бидэд авч өвч, гэртээ гэр бүлийн гишүүдэрээ кириллээр хэлүүлж, цээжээр бичих. Аль эсвэл өөрөө кириллээр бичснээ монгол бичгэд буулгах. Гэрээсээ сургууль өрх замдаа кириллээр бичснийг галигдаж хэлэх гээд олон талаар нүдлэж болох давуу талтай байна. За бид нар хүүхдүүдэд зөвхөн хоцрогдол арилгахаас гадна бас ингээд хичээл дээр өөр өөр аргуудыг ингэж туршиж хэрэгжүүлж үзсэн байгаа. Тэгээд түрүү хэлсэн энэ нөгөө нэг галиглан цээжлэх арга гэдэг аргаа бол ингээд яг хүүхдүүд өөрсдөө бие дааж энэ цээжлэх үгнүүдэд ингээд бичээд тэрийг өдөр тутмдаа ингээд авч явах янз бүрийн хэлбэртэй байж болно. Хүүхд бүрийн өөрсдийнх нь сонирхлоор ингээд хийцэн
байж байгаа. За харин дараагийн нэг арга нь болохоор ер нь бол үндэсний бичгийн хамгийн чухал суурь нь үсэг нүдлэх байдаг. 6 дугаар ангиас эхлээд Монгол бичгийн багш нарын хамгийн тулгамддаг асуулын нэг бол хүүхдүүддээ яаж үсэг цээжлүүлэх вэ гэдэгт түлхүү анхаардаг юм болов гэж миний хувьд ч гэсэн боддог. Тэгэхээр сурагчдэр бол мэдээж хэрэг үсгүүд бол байна, дэвтэрдэр бол байна. Гэтэл тэрийг байнга аваад явах боломжгүй байдаг. Гэтэл манай хүүхдүүд яг санаа гаргаад багшаа ер нь бол ингээ сурагчдэр байгаа их бэлтгэлүүдийг нь ингээд аваад бүгдээрээ тэрийг гараараа ч юм уу эсвэл бичээд ингээд ийм тараах материал олгоод яг ингээд цүнхнээсээ ч юм уу эсвэл финалнаасаа өлгөөд ингээд явуул яасан бэ гэдэг юм санаачлалыг гаргаж ирсэн. Тэгээд ер нь боломжтой юм байна гэд ингээд энийгаа хүүхдүүд хичээл дээрээ магадгүй нэг ганц үсгээ ч юм уу те үг унших гэсэн чинь мэдэхгүй байж болно. Тэгэнгүүт эргээд одоо энд байгаа үсгнүүдээ ашиглах боломжтой нэг ийм та цүнхэнд чирэл авч авч болохоор пеналандаа ч авч авч болохоор ийм нэг жижигхэн карманы хүсгнүүдийг манай хүүхдүүдэд санаачилж ингэж гаргаж ирсэн байгаа. Тэгээ энэ аргыг бол багш миний хувьд бас маш ихээр олзуурхаж яг 6 дугаар ангийнхандаа бол одоо энэ бол яг номны их бэлтгэл өөрө гараараа бүр бэлтэж ингэж дармал бичмлэр нь бэлтгээд тэгээ тэрийгээ ингэж ламинатор даад хүүхд толгонд хавцсан үсгээд ингэж хэрэгжүүлээд явж байгаа. Тэгээ манай хүүхдүүдэд бол бас багшаа амар яана гоё яана гэж урамтайлах шиг байлаа. За бид бүхний дараагийн хэрэгжүүлж байгаа арга бол манай хүүхдүүд зөвхөн эсүрэнгийн үе тэнгийнхэндээ гихгүүгээр бас түрүү ярьжсэн тий дүүнэртаа бас туслая. Дүүнэртаа ч гэсэн үндэсний бичиг сурж байгаа юм чинь ингээд өөрсдийнхөө мэддэг чаддаг туршлагаа хуваалцъя гэдэг ийм бас саналыг ярьсан. Тэгээд хэдүүлээ 6 дугаар ангийн дүүнэртаа 5 минутын цээжчгийн арга гэдэг энэ аргыг ашиглая гэд одоо энэ аргаа ашиглаад хэрэгжүүлээд явж байгаа. За энэ нь яг ямар учиртай вэ гэхээр ерөнхийдөө 6 дугаар ангийн хүүхдүүд яг өдрө олон хичээл болгон дээр шин үсэг үздэг. За ингээд бид нар бүтэн жилийн турш үсгээ үздний хараагаар хүмүүн бичгийн баяраа тэмдэглэдэг. Нэг ясандаа бол цагаан толгойн баяр баггүй. За тэгэнгүүт энэ нь яах вэ гэхээр хичээл болгоныхонд одоо бид жишээлбэл энэ хичээлээр наамалаа гэдэг толгойтой үсгүүдийг үздсэн байлаа гэхэд дараагийн хичээл эхлэхийн эхний 5-10 минутанд багш бэлтгэсэн цаасан дээр үгийн эхэнд дунд адагт гэдэг энэ гурван хэлбэрээр нь цээжж өгнө. Ингээд түргэн хугацаанд багш энэ багтаагаа хамтраад цээжчгээ шалгаад эргээд буцаагаад хүүхдүүдэд хэлэхээр өө багшаа би аюу сайн хийцэн байна штэ багшаа би энэ үсгэн дээр алдсан байна штэ гэд манай хүүхдүүд ч гэсэн хурдан шуурхаа ингэж цаасаад өччихөж байгаа учраас энэ нь ер нь тухай бүртээ хүүхдээ үсгэ нүдлж гэнэ үү ер нь цааш цааштай үсэг нүдлэх тэр монгол бичиг сурах сэдлийг нас улам илүү ингэж хөгжөөж өгч байгаа юм болов уу гэж бид бүхний хувьд хараад яг энэ аргыг бол одоо 6 дугаар ангийн 2 бүлэгт би орж байгаа. Тэгээд манай хүүхдүүд ч гэсэн надтай цуг дагалдаад энэ дээр бол ингээд оролцоод хийгээд явж байгаа. Тэгээд би тэд 6 дугаар ангидаа нэг юм мэдлэг баттгах гэдэг юм хавц нээсэн байгаа. Одоо энэ талаар харагдаж байгаа. Тэгээд энэ хавцсандаа хүүхдүүд маань 6 дугаар ангидаа бүх үдсэн үсгийн шалгалт, за тэгээд хичээнгүй үчгийн материалууд гих мэтлэнгэр бүгдийг ингээд хийгээд яваад хавар бид нар эцэгхтээ үндэсний үчгийн хүмүүс бичгийн баяраараа тайлан тавина. А тэгэнгүүт ээжээ аваа би 9 сардаас хойш яг энэ 5 сар хүртэл Монгол бичгийн хичээл, үндэсний бичгийн хичээл дээр яг ийм зүйл сурлаа шүү гэдэг ингээд тайлангаа тавихад бол манайх ингээд бүрэн болцоотой болчихж байгаа гэж үзэж байгаа. Яг энэ 45 хүүхдийн материалыг бол багш ингээд ганцаараа засах айгүй хүндрэлтэй байдаг. Тийм учраас яг энэ багаараа, хилний чимэг багаараа бол цаг хугацааг чимэнжин хүүхдүүд маань ч гэсэндээ өөрсдөнд нь бас үсгээ баттгах юм, давхар давхар суралцах юм боломж олдож байгаа гэж багш миний хувьдас харж байгаа. А бид нар үндэсний өв нэвтрүүлгийнхаа хүрээнд хилний чимэг гэсэн баг бүрдүүлснийхаа үндсэн дээр хүүхдүүдийнхаа хоцрогдолтой талуудыг хайж, үүнийхээ үндсэн дээр хоёр ангиудад тус тус хичээл орсон байгаа. Үүндээ 9-г болон 9-б гэсэн ангиудыг хамруулад хичээл заасан. Үүнийхээ үндсэн дээр хүүхдүүд маань өмнө жилийн хичээлийг сэргээн санах шаардлагатай байна, үйл үндэс цээжлэх шаардлагатай байна гэсэн үг дүгнэлтэд хүрсэн учраас хүүхдүүддээ ийм бүх цээжлэх арга санал олгож ийм хэрэгжүүлж хэлсэн байгаа. Үүний маань хэрэг үүн маань ийм жижиг таасан дээр эхлээд үгээ монгол бичгээр бичээд үүнийхээ палигийг нь бичээд ардалт нь кириллээр нь бичээд ингээ үйл үндэс язгууруудаа цээжилж хэлсэн байгаа. Энэ маань хүүхдүүдийн хоцрогдлыг арилгахад илүү тустай байна. Маш сайн дэвшилсэн гэж бодож байна. Яг гэвэл хүүхдүүд бид нар өөрсдөө хичээл орж байгаа болохоор маш чөлөөтэй байсан болохоор хүүхдүүд суралцахдаа маш идэвхтэй байсан. Тэгээд 6-аас 7-р ангийн дүүнэр маань ингээд цаашдаа ингээд үгийн үсгийн сангаа ингээд дэлгэрүүлмээр байна гэд. Тэгээд бид нар тэр хүрээнд нь жижигэн бяцхан ном дээр мэдээлэл бичиж
ажлаа танилцуулж өгсөн байгаа. Баг болж ажиллаад багийн халахчийн хувьд ажиллахад надад бол мэдээж таатай байсан. Хүүхдүүдийн чадахгүй зүйлийг өөрт нь ойлгуулад сургаад ингээд бусдад түгэн дэлгэрүүлж байгаа маань бидний яг зорилго маань биелж байгаа л гэсэн үг гэж үзэж байгаа. А тэнгүүдээ яг өөрөө хүнд заагаад үцгээр бас их өөрөө бас илүү тогтоогоод санаа сайжруулад ер нь илүү алдах гих зүйлийг ер нь аль болох юм шиг байлээ. Одоо бид нэр ахлах ангийн хүүхдүүдэд зохион бичлэгийн тэмцээн явуулж тэгээд тэр дундаасаа шилдэгүүдийн ингээд хөөж аваад үндэсний бичгээр бичиж үндэсний бичгийн ном гаргах гэж байгаа. Хүүхдүүдтэй баг болж ажиллахад бол мэдээж хэрэг дэмтэй байсан. Ялангуяа 9-8 дугаар ангийн хүүхдүүд бол үндэсний бичгийнхээ ер нь анхаашны мэдлэгүүдээ бүгдийг нь авцсан. Нилээ ингээд дунд төвшөнд очсон байгаа учраас маш сайн ингээд багшаа ингүүл яасан. Энийг нь ингээд заачмаар юм шүү. Эсвэл одоо 6 дугаар ангийнхын ч үсгэ энэ хөдөлгөө хамч нь ийм аргыг хэрэглэе гэдэг ч юм уу. Миний олж хараагүй аргыг манай хүүхдүүд хэлжсэн. Хүүхдүүдийнхээ олж хараагүй би ч гэсэн ингээд нөхөд харилцан бие биенээсээ бас айгүй гоё суралцах нь залуу багш миний хувьд бас айгүй ололттой даваа тал юм байна. Тэгээ зөвхөн энэ 5 хүний багийн бүрэлдэхүүнтэй бол бас чамлахаар л юм байлээ. Ер нь олоолаа нийлж баг болох тусам илүү ингээд өргөн цараатай байх тусам хийх ажил ч гэсэндээ ингээд хуваарлагдаад явах боломжтой. Тэгээд цаашаага масс руу буюу олон нийт рүү ч гэсэндээ илүү их хүрэх боломжтой гэж харж байгаа. Үндэсний өв нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч боловсрол шинжилгээ ухааны газар. Үндэсний өв 3 тэмцээний оролцогч Хэрлэн сумын 5 дугаар сургуулийн хэлний чимэг баг 2 дахь даалгавар гүцэтгэлээрээ буюу Монгол өчгийг сурах хүслэрмэлцлийг төрүүлэх нөлөөллийн ажлын хүрээнд 6, 7, 8 дугаар ангийн сурагчдад үндэсний бичгээ сурах өөрсдийн арга барил туршлагаа хуваалцах уулзалтыг 7 хоног бүр зохион байгуулжээ. Мөн үндэсний бичгийг хэрэглэгдэг дүрмийг өөрсдөө гараараа хийж, сургуулийн сурагчдын суух хэсэгт нааж байршуулсан зэрэг олон шинэлэг ажлыг санаачлан хэрэгжүүллээ. Үндэсний өв 3 тэмцээний даалгавар дүүгцэн арга зүй буюу багш сурагчийн хамт баг болж Монгол өчгийн хичээлээр хоцрогдолтой байгаа сурагчдын төвшин ахиулах ажил амжилттай өрнөж байна. Уг арга зүйг бусад хичээлүүдэд ч хэрэглэж хүүхдүүд бие биедээ туслах нөлөөлөх сурах үйл явцыг сайжруулахад ихээхэн ач холбогдолтой гэдгийг онцлон тэмдэглэлээ. За хамгийн эхлээд бол мэдээж хэрэг сургуультай нөлөөллийн ажлыг хий гэж зорьсон. Тэгээд тэр нь юу вэ гэхээр өдөр бүр хэрэглэгддэг англи хэлний өгүүлбэрүүд байдаг тийм. Бид нар чи одоо яг энэ нөгөө ачаалттай нийгэмд амьдарч байгаа. Тэгвэл би бидээ гоё эрэг үгийг хэлж явах хэрэгтэй байна гэж үзээд хамгийн гоё эрэг үгнүүдийг түүж аваад тэрийг Монгол руу орчуулад за орчуулснаа дахиад монгол өчг рүү хөрвүүлээд хөрвүүлснийг бүгдээрээ нөгөө англи хэлнийхаа үгтэй өгүүлбэртэй цуг монгол өчгээр ингэж бичээд өөрсдийн гараараа бичээд тэрийг ламинатордаад ингээд хайчлаад тэгээ сургуулийнхаа олон нийт явдаг жишээлбэл одоо нойлчуд юм уу те эсвэл багшны судалгааны өрөө хүүхд хөгжлийн тэр нөгөө нэг суудаг яг хэсэг тэр хэсгүүдэд ингэж байршуулж нааж өгсөн байгаа. Тэгээ яг энэ ажлыг хийснээрээ ер нь бол би биедээ эрэг байцгаая. Давхар англиэл сурахтаа үндэсний бичгээч гэсэн хамт сурья. Англиэл мэддэг хүүхдэж болно. Эсвэл монголчиг мэддэг хүүхдэж байж болно тий. Тэгэхээр энэ хоёрыг өө нэрээ энэ өгүүлбэр чинь монголчгээр ингэж бичих юм байна. Эсвэл монголч төр байгаа энэ өгүүлбэрийг англи руу ингэж хэлдэг юм байна гэдэг ийм нэг анхан шатны юм гоё эрэг жижигэн богн өгүүлбэрүүдийг мэдээд авч байгаа. За цаашид бол манай баг яг одоо төлөвлөгөөнийхөө дагуу бас нэг төлөвлөсөн хэд хэдэн ажлууд байгаа. Тэр нь юу вэ гэхээр эхлээд бид нэр дунд ангийн сурагчдаа зориулаад өөрсдийн одоо өдөр тутамд явагдаж байгаа тийм жижиг жижиг сонссон одоо жишээлбэл гадаа маргааш цас орно шүү гэдэг ч юм уу те. Эсвэл одоо дэлхийн түвшинд өнөөдөр ийм юм үйл явдал болсон байна гэдэг ч юм уу. Гой сонирхолтой мэдээлэл жижиг жижиг мэдээллүүдийг хани сонин хэлбэрээр сургуулийнхаа одоо хэлний чимэг гэдэг энэ багийн сонин хэлбэрээр ингэж гаргая гэж бодоод байгаа. Ийм ажлыг төлөвлөсөн байгаа. За хоёрдугаард нь гэх юм бол яг ахлах ангийнхны үүднээс бол ахлах ангийнхан маань эсээ зохион бичлэгийн зохион найруулах чадвар дээр бол нэлийн тулгамдаад байдаг. Тэгэхээр энэ чадварууд нь бас төвшиглэх зорилгоор ахлах ангийнхныхаа 10-12 дугаар ангийнхныхаа дунд зохион бичлэгийн уралдаа явуулаад гэхдээ тэрийг кириллээр бичихгүй монгол бичгээр бичнэ. За өөрсдийн гараар монгол бичгээр бичээд ингээд бид бүхэнд ирсэн тэр зохион бичлэгүүдийг бид нар уншиж ингэж шалгаруулад хамгийн нүдийг нь өөрсдөр нь ингэж үе тэнгийнхэнд нь уншуулж сонирхуулаад тэрүүгээр нь бүтээлийн үзэглэн гаргаад тэрийг нь хамгийн сүлд бүтээл болгоод ингээд жижигхэн ном болгох юм зорилготой ийм хоёр ажлыг бол төлөвлөчөөд хийж явж байгаа.
үндэсний өв нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч боловсрол шинжлэх ухааны газар. За яг одоо энэ цаашид хүүхдүүдийн одоо хандлага хэр нэмэгдсэн бэ гэхээр ер нь бол мэдээж хэрэг нэмэгдсэн. Анх бол хүүхдүүд дөнгөж өсөх сурахтаа эсвэл ингээд үндэсний бичгийн тухай хичээл орноо гэхээр л айгүй их тэмцэл өндөртэй урам зоригтой орж ирдэг. А тэгээд явцдаа ингээд үсгээ үзээд үг холбоод үе нийлүүлэлт ирэхээр жоох ингээд залхаад ирдэг. А тэгэнгүүт цаасан дээр төвлөрөхөөс илүү багш миний хувьд одоо нөгөө нэг и контент одоо и тал руугаа илүү анхаарал хандуулад одоо жишээлх юм бол гар утсан дээр бол үндэсний бичгийн сурах аппликейшнуд бол зөндөө харагд гарсан байгаа. А тэрэн дээр миний хувьд яг ямар аппликейшнийг төлхөө барьдаг вэ гэхээр Quizzes гэдэг нэг аппликейшн байдаг. Тэр бол одоо багш өөрөө ингээд даалгавраараа бэлдэж ирээд тэрэн дээр ингээд тоглоомын аргаар хүүхдүүдийг жишээлх юм бол намар гэдэг үгийг наа мур гэх юм бол үгийн нэгдүгээр үед наа үе орно. Хоёрдугаар үед орсон үеийг олоороо гэх юм бол яг тэндээс ингээд олно. Тэгээд дэлгэцээр шууд харуулаад гар утсаараа ингээд зэрэг ажиллаад явчихаар яг нэг өнжөөд нэг толооны өнжөөд шууд гар утстай хичээлээ нэг толооны өнжөөд гар утстай хичээлээ эсвэл мэдлэгийнхээ хичээлтэй ингээд цуг хамтдаад аваад явчихаар хүүхдүүдийн нөгөө нэг сурах сэдэл нь илүү ингээд хандлага нас өгчлөгдөж явдаг да.